За нэгдүгээрт энэ Монгол улсын хэмжээнд усны нөөцийн дутагдалд орж байгаа. Зөвхөн Facebook энэ social орчинд мэдээлэл явж байгаа. Энэ дээр яагаад одоо Монголын нийт ард түмэнд маш үндслэлтэй энэ мэдээллээ сэрэмжлүүлгээ, энэ усыг яаж хайрлаж хамгаалах, яаж харилцах, яаж одоо байгаль дэлхийтэйг харилцах, устдаагаа яаж харилцах тал дээр яагаад мэдээлэл явтгүй юм бэ? Энэ бол танаа яамны чиг үүрэгт өнөөдрийн хууль батлагдсан батлагдаагүй үндсэн чиг үүрэгт чинь байж байгаа асуудал гэж бодож байна. За хоёрдогт манай Монгол улсад олон аймаг, орон нутагт уул уурхайн асуудал уул уурхайн бүтээн байгуулалтууд явагдаж байгаа. За одоо саяхан байгаль орчны сайдын өөрийнх нь одоо ахалдаг үндэсний зөвлөлөөр Чанит бол одоо хор хөнөөлгөө гэдэг ингээд зөвшөөрөл юм нөгөөд ажлуулад байна. Тэгвэл энийгээ үнэхээр одоо хор хөнөөлгөн бол энэ иргэдийн мэдэх эрхийг нь хүндэтгээд энэ иргэдийг амар тайван айцгүй амьдруулахад та нар маань мэдээлэл өгөөч. Идж байгаа мал нь тэр цаниттай одоо хөрснөөс өвс идээд тэрийг хүн нь идээд ингээд өөрсдийнх нь эрүүл мэндэд хор хөнөөлтэй байгаа мó байхгүй мó? Нутаг усных нь энэ нуур юм нь ширхгээд байгаа мó? Ширхэхгүй байгаа мó? Цанит үнэхээр одоо аюултай юм уу аюулгүй юм уу гэд ямар ч мэдээлэл байхгүйгээс айдас бухимдал дотор амьдарч байна. Ялангуяа манай Завхан аймгийнхаа амьдарч байна. Энэ дээр танах юу хийдэг юм бэ? Юу хийх вэ? Хийгээд өгөөч ээ гэж хүсэж байна. За дөнгөж сая одоо манай Завхан аймгийн цагаан чулууд сумын иргэд төрийн ордонд сая орж ирлээ. Цагаан чулууд сум шилүүстэй сум. Цагаан хайрхан гэд манай энэ отхон сум Завхан аймгийн урд дөрүн суман дээр усны хатуулга ихтэйгээс болоод шүдний эрүүл мэндийн асуудал бол маш хүнд байдаг. Илэг ходоодны өвчлөл өндөр байдаг. Энэ тал дээр одоо байгаль орчны яам ямар одоо тусдам үзүүлж чадах вэ? Энэ асуулт одоо энэ гурван асуултанд хариулт авъя. За 85 Баталзин Батэрдэн сайд хариулъя. За архин барь сайхан гишүүний асуултанд хариулъя. Усны нөөцтэй холбоо бүхий асуудал дээр тодорхой нууцын зэрэглэлтэй нэгдүгээрт явагддаг. Хоёрдугаарт бид нэр усны нөөцийн дутагдлаас сэргийлэхтэй холбоо бүхий хөхмөр гэд ингээд төслийг хэрэгжүүлэхээр тухайн мэдээллүүдтэй холбоо бүхий 10 сан байгуулалттай холбоо бүхий асуудлыг одоо яг одоо ингээд нэгтгээд явж байгаа. Энэ асуудлыг бид нар олон нийтэд дутахгүй мэдээлнэ. Энэ бол нууцын шин чанартай зүйл бол биш. Энэ дээр бол бид нар бас таны хэлсэн урдсан сэргийлэх байдлаар олон нийтэд мэдээлэл түгэх байдлаар ажиллая. Уул уурхайтай холбоотой асуудал дээр ялангуяа цианат болон одоо бусад уул уурхай холбоо бүхий асуудлууд дээр иргэдэд нээлттэй мэдээлэл өгөх байдлаар бид нар иргэдэд мэдээлэх төвийг бол бас шинжилсэн түвшинд гаргаж 117 гэдэг үн төлбөргүй утсыг бас гаргасан байгаа. Энийгээ бид нар сая 16 аймагаар явахтаа орон нутгтайгаа шууд холбох процессыг бид нар одоо ингэж хийгээд эхэлж байна. Өчигдрөөс иргэдэд нээлттэй мэдээллийн 117 гэдэг дугаар бол аль байсаар ажиллаад эхэлсэн. Дээрээс нь бид нар одоо бас хувийн аж ахуйн нэгжүүдтэй төр хувийн хвшлийн дүншлийн хүрээнд мэдээллийн ил тод байдлыг хангах платформыг бид нар бас одоо ингэж гаргаад ажилуулах гэдэг ингэж ажиллаж байна. Ер нь бол яг энэ байгаль орчинтой холбоотой, энэ байгаль орчны нөлөөлөлттэй холбоотой, иргэдийн мэдх эрхийг хязгаарлалттай холбоо бүхий энэ асуудлыг бол бид нар нээлттэй ил тод нууцын зэрэглэлээс босод тохиолдолд ил тод байх ёстой гэж харж байгаа. Бос саяны өөр нэг асуултан дээр манай Инх хот дарга Хөрөлөн Бор орчин байгаль нөөцийн удирдлагын газрын дарга Инх хот дарга хариулаад нэмэлт мэдээлэл өгөх. За Инх хот дарга 84. За баяр сайхан гишүүний асуултанд нэмж хариулт өгье. Цаанад надртай холбоотой. За Монгол Улсын хэмжээнд өнөөгийн байдлаар нэг 5 уул уурхайн төсөл дээр цаанад надрын ашиглах технологиор үйл ажиллагаа явуулж байгаа алтны ордууд дээр. За энэний нэг нь бол Баяаэрэг Завхан аймагт байгаа төсөл байгаа маа. Тэгэхээр өнгөрсөн жил Баяаэрэг төсөл дээр бас осол гараад 70-аас цаанад надр байгаль орчинд хөрсөн дэвтэрсэн байж болцсохгүй зөрчил гарсантай холбогдуулаад газар дээр нь ажлын хэсэг 2 чуда явсан. Ингээд мэрэгжлийн хяналтын байгууллагаас үйл ажиллагааны төр хоригдсан байж байгаад удаа дараа хүсэлт ирээд за одоо хохирлыг зөрчлийг бүрэн багдуулсан. Ингээд
ингээд байгуулж ажилчлуулсны сайдын анхаалдаг хим бодсын үндэсний бодлого зохицуулалтын ороогоор асуудлыг хилцээд зөвшөөрлийн сэргийж олгосон юм байгаа. Энэ цаашдаа бол байгуулж нөлөөлөх байдлын үнэлгээний хуулинд маш тодорхой зааж өгөх ёстой. Энэний дагуу одоо аюулгүй ажиллагааг хангаж ажиллах ёстой гэдэг зүйлүүдийг бид нэр шаардаж ажиллаж байгаа. За, Болчномын баяр сайхан гүшүүн тодруулж суй. За, их утгаа надад одоо хэлээд явах те. Манай аймгийн тэр Дөрвөлжин сум, Ургамал сум, Эрдэнэ Найрхан сум, тэр айдс хүүдтэй амьдраад байгаа малчин ард түмэнд л наадхаа очиод тэр мэрэгжлийн багаараа тайлбарлуулаад өгөөч ээ. Үнэхээр танаа мэрэгжлийн багч нь энийг үнэхээр одоо байгаль орчинд аюулгүй, хүний эрүүл мэндэд аюулгүй, нутаг оронд аюулгүй, улс оронд маань аюулгүй гэж үзэж байгаа юм бол тэр хүмүүсийг тэр мэдэх эрхийг нь хангаж аюулгүй амьдруулаад өгөөч л гэдэг ямиг би 2 жил би гуйж байгаа шүү. Муу энэ дээрээс нь тэр улагчны хар нуураас татж байгаа тэр гүний усны хэмжээ ямар болж байгаа. Энэ тал дээр ард түмний сэтгэл зовж байна оо. Гэт ингээд би удаа дараагийн чуулган дээр хэлж байгаа. Хэрвээ энэ одоо сайд шин сайд томилогдсон энэ ажил дээр тодорхой арга хэмжээ би одоо аваасаа гэдгийг өнөөдрийн чуулган дээр би аль биесээр хэлж байна. Ямар ч дөрвтэй ажил хийсэн юм багхгүй. Энд нэг жижигүрийн чанартай хариулт хэлчихэд ингээд суугаа дэмааргүй байна. Ер нь энэ хилцүүлэг явцад байгаль орчны юм их дарга. Энэ гарч байгаа энэ ч одоо ингээд мэдэх хэрхэн хүрээнд ард иргэдэд төлөөлөд болж байна гэсэн Болчномын баяр сайхан гэж асууж байна гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ мэдэх хэрхийг үндсэн хуульчилсан явдал бол нийтийн мэдээллийн тухай хуулиар бол ингээд органик хууль ерөөд нь ингэж нээлттэй явах ёстой гэсэн зарчмыг тусгасан. Харин байгаль хамгаалах тухай байгаль орчны нөлөөллийн үнэлгээний тухай хууль ч өөрөө процесс юм байна укгүй. Тэгээ процесс нь гадны төслөөс одоо зөндөл санхүүжилтэн тэр авдаг гэдэг тэгэл процессыг тодорхой ерөөсө хууль эцйн дүндээ процессыг л тодорхой заахгүй л ингээд бодит амьдрал дээр хэрэгж чаддгүй. Энэ засгийн газар хэрэглэх газар талж байгаад бид нэр яамдар чиг үүргийн давхардал хийдэл төрчлийн үнэлгээ хийлгэсэн. Байгаль орчны юм хамгийн гол давхардалтай. Энийг энэ хуулинд ашиглах ёстой шүү дээ. Одоо сум, аймаг, агентлаг, яамны төвшөнд чиг үүргийн давхардал эн чинь цаана хуулийн хийдэл төрчл давхардал гэсэн үг. Тэгээ нөгөө чиг үүргүү давхардчихаар ингээд дунд нь хаягддаг. Одоо ингээд химийн ард үйлсийн асуудал ярихаар хороо руугаа чихэнд хорооны ам руугаа оруулж ирсэн гэн ингээд тэгээ орон нутг ингээд зөрчилтөө орон нутгийн санал бодол энэ. Тэгээ энэ юмны чинь яг процессор их тодорхой болгож хаана яг ямар чиг үүргийг хуваарлах хэвтэй. Энэ зүгээр ингээд иргэдийн төлөөлөгчдөд тайлгнал нэгэл хайж гарч ийн процесс дуусахгүй л да. Тийм учраас энийг бол хилцүүлгийн явцад нэлээд сайн анхаарч тодорхой болгож одоо нийгмийн байгаль орчны үнэлгээний талаар жишээлбэл саяны Баяа хэргийн жишээн дээр ч юм уу тэгээд тэр Цэнгэл сумынхыг та нар алгасан байлээ. Тэр энэ ч ахаал асуудалж яригдэн шүү дээ. Уул усанд яаж нөлөөлж байгаа нь тэр асуулт. За ингээд Яндан Бэрлэн Баатар үлэг гэж. За. За хоёр асуулт. Нэгдүгээрт энэ аймгийн төвүүдийн агарын бохирдлын асуудлууд нэлээд хүндэрж байгаа. Хүндэрсэн сүүлийн жилүүдэд. Байгаль орчны сайд бол агарын бохирдл хүрээлэн байгаа орчны бохирдлын асуудлыг хариуцж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ аймгийн төвүүдийн агарын бохирдл ялангуяа нутаа тортог их болж байгаа. За хөрсний бохирдл ч бас нэлээд хүндэрж байна. Тэгэхээр энэ асуудлуудыг нэг төр засгийн бодлогынхоо төвшөнд засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр, доктортой хөгжлийн зорилт, алсын хараа 2050-ийн энэ нэгэнт энэ батлагдсан хөтөлбөрүүдийнхаа хүрээнд нэг нэгдсэн нэгдмэл бодлогоор нэг төсөв хөрөнгө оруулалтыг нь шийдээд ингээд явах боломж байна уу? Одоо аймгийн төвүүдэд ингээд утаа болохоо байла инглээ гэл ийм асуудал ярддаг. Энэ бол их хурлын гишүүдийн ажил шиг л юм болж байгаа шүү дээ. Энэ гишүүд ажиллаа хийгээч ээ. Энэ утааг арилгаач ээ. Энэ засгийн газрын ажил шүү дээ. Тэгээ бид нар өөрснөө хөөцөлдөөд одоо нэг жишээлгэд Арангай аймгийн Цэцэрлэг хотод утаагүй төвшний үйлдвэр байгуулах зураг төсвийг нь хөөцөлдөж байна одооноос. Бид нар өөрснөө хөөцөлдөж их хурлын гишүүдийн чинь хуулиа батлаад хуулийн хэрэгжилтэд хяналт шалгалтаа ингээд үндсэн ажиллаа хийгээ явмаар байх юм.
Тэгэхээр энэ дээр нэг дорвитой ямар арга хэмжээ авахар байна. Энэ дээр та бүхэн нэг хариулаач. Ер нь бол энэ нилээд их олон асуудлууд дээр яг засгийн газрын үйл ажиллагаатай холбоотой асуудлууд дээр ер нь гишүүдрүүл анхааддаг. Тэгээд гишүүндээрээ дамжуулаад ингээд төсөв мөсвөтэй суулга гэдээ ингээд хайчдаг. Та бүхэн одоо нэг салбар хариуцж байгаа юм чи энэ дээр нэг эргэлт гарахгүй мө гэдэг нэг юм асуулт байна. Яг энэ дээр юу хийх гэж байна вэ гэж. Хоёрдугаар нь тусгай хамгаалалтаа нутгийн захиргааны хүмүүс байгаа юм шиг байна. Энэ тусгай хамгаалалтаа газар нутгийнхаа тухай хуулинд юм уу тэр стандартад нэг жижиг өөрчлөлт оруулах боломж байна уу? Би энийг яагаад асуугаад байгаа гэхээр одоо манай Архангай аймгийн төв байд